Монгол үндэсний бүх бол одоо мэдээж эртэр үеэсээ уламжилтаа 93 наадам гэж ярьдаг. Тэр утгаараа морь бүх сур гэсэн одоо бас монголчууд уламжилт өв соёл байдаг. Монголчууд мэдээж одоо 13 дугаар зуунд Мортон Баатараар одоо дэлхийд гайхаж байсан. Тэр үед одоо цэргийн одоо тамирч цэргийн хүмүүсээ цэрэг ирс дайчтай одоо бас хүчний бэлтгэл буюу одоо их ноцолдож багаас нь одоо хүүхдүүд хүртэл багаас одоо ноцолдож өссөн учраас одоо энэ Монгол үндэсний бүх гэдэгээр их өв соёл байдаг. Дэлхийд гайхагдсан. Тэр утгаараа их үндэсний бүх нь одоо тийм уламжлалтай байгаа. Жодо бүх мэдээж одоо байрлалтаар үндэсний бүх одоо маш их нөлөөтэй. Яагаад гэвэл барьцнаас ахуулаад үндэсний бүхөө барилдаж өссөн хүүхдүүд нурууны булчин их сайн байдаг. Нуруу хөл их сайн байдаг учраас одоо жодоогоор барилдахад одоо нэхэнд унахгүй их үлдэт сайтай байдгаар их давуу тал болтгоо. Тийм учраас одоо Монгол үндэсний бүх бол их эртэр үеэс их уламжлалтаа спорт учраас өв соёл учраас одоо монголчууд дэдэлж хүндлэж хүү төрүүл бүх болгодог ийм одоо заншилтаа бүх бол миний хүүх одоо хүү төрж бүх боллоо гэж их одоо бэлгшээдэг. Тийм учраас та одоо спорт юм аа.